Сайн байцгаана уу? Намайг Отгон Дэлгэрмаа гэдэг. Би хоёр хүүхдийн ээж. Ерөнхийдөө өөрийнхөө гоо сайхныг хэрэглээнд аль болох байгалийн гаралтай залуугаар нь одоо бидний арьсыг хадгалж авч үлдэх боломжтой. Тийм бүтээгдэхүүнийг одоо сонгож хэрэглэхийг болвол зорьдог. Тэгээ энэ удаа бол одоо найзаагаа зөвлөснөөр Cellplex компанийнхаа бүтээгдэхүүнийг бол хэрэглэж байгаа. Бүтээгдэхүүн хэрэглэснээрээ одоо ямар давуу талууд гарсан юм бэ гэхээр, жишээлбэл, миний арьс өөрөө тийм хуурай, эмзэг, харшламтгай. Тэгээ ер нь гоо сайхны бүтээгдэхүүнээ сонгоход бол жоохон төвөгтэй байдаг. Гэтэл ингээд одоо байгалийн гаралтай, дээрээс нь хоёрхон савлагаа нь багтсан юм бүтээгдэхүүнээр арьсныхаа олон асуудлыг шийдэж чадж байгаа. Жишээлбэл, өсөө тулаг барилгах, нүхжилт багасгах, үрчлээс багасгах, хаван бууж одоо нүүрний хэлбэр маань маш гоё жижигхэн харагдах гэх мэтчлэн олон үр дүнгүүд бол гарсан байгаа. Бидний хэрэглэж байгаа гоо сайхны бүтээгдэхүүн маань өөрөө одоо ямар ч шүүлтүүргүйгээр бидний цусанд одоо шууд орж ирдэг. Тийм учраас бид нар одоо гоо сайхны бүтээгдэхүүнээ сонгохдоо бол байгалийн гаралтай, химийн найрлага багатай тийм бүтээгдэхүүнийг сонгож иж одоо бид нар эрүүл байхад маань бас маш сайн нөлөө болж өгч ирдэг. Манай бүтээгдэхүүний нэг гоё одоо давуу тал маань одоо юу гэхээр арьсны баланс тэнцвэржүүлэгчтэй саван байгаа. Арчилгаа буюу нүүрний цэвэрлэгээгээ болвол та энэ савангаар хийж болно. Арьсны баланс тэнцвэржил алдагдахаараа одоо ямар сөрөг үр дагаврууд гардаг вэ гэхээр арьс маань хуурайших, өнгөө алдах, будаг авахгүй болох, дээрээс нь идээд үрэвсэл гарах, арьс одоо харлаж нөсөө толбо үүсэх зэрэг олон асуудлууд гардаг учраас хамгийн чухал сонголт болвол бид нар баланс тэнцвэржүүлэгчтэй бүтээгдэхүүнийг сонгох нь чухал байдаг. За, манай бүтээгдэхүүн маань хоёрхон савлагаа нь багтсан. Энэ нь юу юм бэ гэхээр жишээлбэл бол би өмнө нь нүүрээ будахад бол бараг нэг цагийг зарцуулдаг байсан. Гэтэл энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ 20 минут, одоо 15-аас 20 минутын дотор бол нүүр будалтаа хийдэг болсон байгаа. Хэрэглэсний дараах үр дүнгүүд бол арьс маань одоо маш гоё гэрэлтсэн, гялгар, маш гоё залуугаар нь авч үлдэх, нөсөө толбо эсвэл одоо ямар нэгэн үрчлээс гэх мэт бүтээгдэхүүнийг тус тусад нь хэрэглэдэг байсан бол энэ бүх асуудал маань нэг савлагаанд орсон бүтээгдэхүүнээрээ одоо шийдэж чадж байгаа нь маш их таалагдж байгаа. Хэрвээ та одоо арьсаа байгаагаар нь авч үлдье гэж байгаа бол одоо манай бүтээгдэхүүнийг бас хэрэглэж үзээрэй. Өөрийн гэсэн санхүүгийн эх үүсвэртэй бол бизнес чиглэлээр нь ажиллах сонирхолтой байгаа бол бас нээлттэй байгаа шүү.